Авэжийнхээ нар нь улс Монголынхоо ирээдүйн болсон алдраа бяцхан хүүхдүүдтэй 6 сарын 1-нд хүүхдийн баярыг тохиолдуулан аз жаргал, инээд баясал хүсэн ирөөж мэнчлээ. Ээж аав илгэн садан хүүхдийн төлөө гэсэн сэтгэлтэй хүмбэхэнд сайн сайхныг хүсэн ирөөё. Коронавирусын цар тахлын улмаас тодорхой хязгаарлалт тогтоосон үед энэ жилийн хүүхдийн баяр тохиож байна. Гэхдээ өнөөдөр хүүхэд бүхэн баяр хөөрөөр бэлхэж нүүр дүүрэн инээмсэглэлтэй байх учиртай. Хүүхдүүд маань баяр ёслол арга хэмжээнд оролцож чадахгүй. Аав ээжтэйгээ зугаалж дуртай тоглоомороо олуулаа найз нөхөдтэйгөө цалин халиган тоглож болохгүй нэ. Гэхдээ хамгийн тааламжтай орчин нөхцөлийг гэртээ бүрдүүлж гоё бэлэг авч өгч бэлгээр чин сэтгэлээр тэднийг дайлаарэ гэж аав ээжүүдтэй чин сэтгэлээсээ хүсье. Хүүхэд жаргалтай байвал Монгол жаргалтай байна. Тэднийг баяр баясгалантай байлгахын төлөө гэр бүл, байгууллага, төр засаг бүх төвшиндээ хичээх учиртай. Улсын хурл хүсэлт гаргасан хүүхэд бүрд хүүхдийн мөнгө өгөхөөр шийдвэрсэ. 10 дугаар сар хүртэл бүх хүүхдэд 100 мянган төгрөг олохоор болсон. Өнгөрсөн 4 жилд 165 цэцэрлэг 92 сургууль шинээр баригдлаа. Хүүхэд бүхэн цэцэрлэгт хамрагдаж сургуулиуд зөвхөн 2 ээлжээр хичээлэх боломж үе шаттай бүрдэж байна. Цалинтайж хөтөлбөр хэрэгжүүлэх амлалтаа бид биелүүллээ. Ирэх жилүүдэд илүү ихийг хүүхдийнхээ төлөө хийх болно. Өнөөдөр олон улсын сүүний өдөр давтж байна. Тиймээс сүү шиг сэтгэл бүхэнд хүн бүхэнд чиглэж ирээдүгээ сүүгээр мэлээ гэж монголчуудаа хандан уриалж байна. Сайхан баярлаарай хүүхдүүдээ. Монгол оронд хүүхдийн жаргалтай өнөө дүүрэн цураатж баясгалан ирээдүй маань баяр хөөрөөр бэлхэж байх болтугай.